Би айгүй тэвчээр муутай юм л даа яг одоо. Тийм болохоор зөндөө алдаа гаргана гэсэн үг. Бид come up my bitch. Тэр нөгөөх нь харих. Тэр сая хурд хоёр удаа хурд уусан харсан уу гэж. Оо, бурхан минь. Но, но би гацчихсан шүү дээ. Юу, үхээгүй юм уу? Үгүй. Би үхсэн гэж бодсон. Эсвэл энэ дээрээс буугаад гараад ирэв үү? Йоо, дээрээс буугаад ирсэн биш. Ямар хогийн юм бэ? Йоо, ингэж тэвчээргүй байхаар ингэж алдаа гаргадаг байхгүй юу? Ямар хогийн юм бэ ёо. Тэгэхээр түүхийн талаар нэг жоох юм ярья даа. Эдрийг дуусгаж байгаа юм да. Тая энэ миний ингэж алж болох гэж байгаа бол хоорондоо ойрхон байгаа олон юм алах гэж байгаа бол яагаагүй байсан дээр идэм да. Lock on хийгээгүй байвал дээр. Тэгэхгүй бол lock on ядаргаатай гай болж болно. Түүхийн талаар энэ газар чинь талаар чинь би чи юу мэдэх билээ? Ямарс хамгийн эхэнд юм хүн гарч ирсэн. Аа за тийм, тэр pendant яасан бэ гэхлээр <laughs> энэ Dark Souls-ын creator нь Miyazaki гэдэг нэртэй юм байна. Хүү. Хүү. Ямар шир юм бэ? Шир гэнэ ядчихсан юм бэ та нар. Бүр намайг бүр алах бүр ядаад үхлээ бүр. Гараар идэж. Тэр сая юм уурсан юм үгүй. Тэр нэ pendant гэсэн дээ зүрт аа юу яадаг зүгээр энэ тоглож байгаа үл одоо үхэгчдэд үхч хүнд зүүцэн байгаа хүнд ингээд өмнөх үеийнхэн дулаахан юмнуудын дурсамжуудын сэргээдэг гээд. Тэгээд тэр бүр ямар ч хэрэггүй байхгүй, бүр нөгөө нэг одоо миний зүүцэн байгаа энэ бөгж мөчнөөс ч хэрэггүй. Бүр юу ч хийдэггүй тийм зүйлт байхгүй юу? Хол зогссон байгаа болохоор юм хүмүүжлээд байна л та. Миний stamina дуусаад олон зэрэг ядж чадсангүй. Hollow waist cloth. Би энийг ядлаа, энүүгээр ядлаа ерөөсөө. Physical damage-аас сайн хамгаалт юм. No, би бомб ашиглачлаа. Энэ нээрээ автоматар биш авсан item чинь автоматар ингэж гарч ирдэг шүү. Энэ дээр. Тийм гэж. Ойлгохгүй бол яг Estus хэрэглэх болонгод ядаргаатай өөр өөр юм гарч ирдэг. Энэ чи юу гэдэг энэ доошийнхан бол өндөр level ийн юм байгаа. Гэхдээ та нар оролдоод яаж болно? А энэ ч гоё юм байгаа. Хаана? А, баяцаа чамаалаад. Хүүе. Нуу энэ хараалцсан камер нэр үнэхээр камер гэнэ камера angle. За камер мөн л юм байна да. Тэр баг алж байна. Ядаргаатай юм зүгээр. Энэ тал нь биш хаа. Тэгээд энэ дээд давхарт нэг гоё юм байгаа. Би тэр нь авч чадах нь яах нь. Crystal bug биш gem bug гэсэн лүү дээ. Байхгүй байна. Юу 3 2 болцсон биш тийм. Оо би level up хийдэг гэсэн чинь энэ. Энэ. Аа no хүч. No хүчээс биш. No. Үгүй ямар удаан амьд үлддэг юм. Хүчээ. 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 Үгүй энэ ямар удаан амьд үлддэг нэрээ. Бүр унахад бүр аймар хэцүү. Йоо тийм л энэ ямар удаан амьд үлддэг. Titanite Might гэдэг өгдөг байхгүй юу? Энэ Titanite энэ тэрээр юу хийдэг вэ гэхээр юу зэвсгээ сайжруулдаг. Зэвсэг зэвсгээ. Тэгэхээр энэ аягүй хэрэгтэй. Тэгээд энэ богд нэг алдсан байхад дахиж төрөхгүй. Тэгэхээр одоо энэ би босстой тулах гэж байна л та. Босс нь тулах хамгийн эхлээд энэ дээш шатаар өгөх хэрэгтэй юм. Энэ дээр шатан дээр хоёр харваач байгаа. Ядаргаатай хоёр. Хаяа би аймар юм уусаа тэвчээр мөвчээр үслээ энэ хоёр харваачд үхчихсэн удаа зөндөө байгаа л даа. Тэгээ энэ босс чи яаж алдаг вэ? Би мартсан биш. Аа тийм. Тэгээд энэ платформыг та нар ашиглаад боссыг алж болно. Би хоёрхан эсвтэй яаж ална хараад ёо. Одоо ингээ явж явах тэр дээрээс чинь гачаа өндөр юм гарч ирнэ. Яг гарч ирэнгүүт нь буцаж зугтаж гүйгээд дээшээ гараад Taurus тийм ээ. Энд дээшээ хараа цагаан юм буцаа гарцсан байгаа буцаж гарч болохгүй гэсэн үг. Гэтэ чи хэрвээ энэ платформ дээр хэтэрхий удаан байгаа тул энэ Taurus дээр чамайг дагаад дээрээс чи хүрээд ирнэ шүү. Ваа! Yo, that fucking timing. That motherfucking timing. Йоо, хүрсэнгүй шүү. Ямар тэнэг юм. Бас хамаагүй холдох юм бол өөрийгөө corner-тж шүү. Талтайных нь хоёр голд нь. Гэтэ юм хүм харж чадахгүй хэцүү болчдөг л та ингэж зогсолоо. Сая би босс stun длаа л та. Ингээс нэг ямар нэгэн босс мос ямар нэгэн амьтанд хэтэрхий их damage орох юм бол юу яадаг? Би өөрийгөө heal дэхгүй бол өглөө. Үсрэх чинь үү яах чинь? Үсэрсэнгүй. Би энэ босс үсэрдэг үг минь мартчихаж. Но. Ее, миний fireball дууссан юм шүү дээ. Оо, ямар тэнэг юм. No, би аймар хөөрхөн байсан шүү дээ. Fuck. Тэгэхээр 8 fireball. <coughs> За. 8 fireball хүрдэггүй юм. Гэтэ саяны эхний би dive jump-а би болгочихсон. За, би тэгэхээр та нарт гоё humanity яадгийг харуулъя заа. Humanity байгаад надад twin байна уу байхгүй. Тэгэхээр humanity-гаа хоёр удаа хэрэглээд за эхний нэг удаа хэрэглээд kindle хийдэг байхгүй. Одоо kindle хийдэн гэхлээр одоо энэ өөрийнхөө хүн чанараа энэ одоо түүдэг галандаа өгж байгаа гэсэн. Түүдэг галандаа ингэж өгөх юм бол чинь Estus Flask гэж тоог ихэсгэдэг байхгүй. Тэгээд одоо сая өгөх гэсэн чинь юу гэж хэллээ? Cannot kindle while hollowed. Одоо хоосорсон байхдаа юу яаж болохгүй гэдэг чинь. Kindle хийж болохгүй. Тийм болохоор <coughs> яаж хоосорлоо буцаах вэ гэхлээр юу яана гэсэн reverse hollowing гэдэг нэг байгаа. Offer humanity гэдэг хүн чанараа өгч байж буцаж хүн болдог. Тэр миний айрс буцаад сайраа хүн төрхтэй болж байгаа. Тэгээ хүн болсны дараа kindle хийгээд тэгээд 10 ширхэг Estus flask-тай болно. Kindle хийх болгонд 5 Estus flask нэмдэг. Тэгээд одоохондоо би 10-аас ихийг авч болохгүй. Дараа нэг item авч иж 10-аас ихийг авч болдог болдیں۔ Шууд ингээ гүйчлээд бол болж шít. Би ер нь шууд гүйлээ. Ерөөсөө шууд гүйлээ би. Нэг иймэрхүү аюултай мэлтэй ойрхон газар ирж байгаа юм дээр мөхөрч мөхрөөд гарч болно. Замаас ал, замаас ал, замаас ал, замаас ал. За. Замаас ал, замаас ал. Ингээ хүрээд ирлээ шүү дээ. Яа. Бэлтэж мэлтэ сурцсан байхад бол энийг амархан хийчихэлтэй. Тэгээ би бас угаасаа нэг сүртэй хүнд armor болохоор амархан хийгээд байна л та. Хүнд armor энэ тэртэй яхан бол энэ ингэж бултаж явна гэдэг бол тоглоом л доо. Тоглоом гэдэг нь амархан гэсэн утгаараа биш, хэцүү гэдэг утгаараа. As in a joke. Би энэ хинээс нэг humanity аваад байна. Ямар хачин? Миний дээр humanity тоо нэг гэд бичсэн байгаа биз. Тэр нэг хүнээс би humanity аваад байна да. Зарим үед дайсан майсан алж байхад зарим humanity ингэж унагаадаг байдаг. Унагаахдаа тэр нэг item шиг унагаахгүй ингэж тоогоор ингэж орж унагаадаг унадаг байхгүй. Одоо энийгээ зөв гүйцэтгэх юм бол би бараг fireball-оор алчихна хаа. Унаж байхдаа лого Аа! Fuck you! Oh fuck, bitch. You motherfucker. Зайнаас шийдлэр хүрч мөрөхгүй. Ба хүрч шин. За хамаагүй холдохлоор яаж тийм юм. Юунд тулаад тэгээд болтож чадахгүй яаж чадахгүй хачин байдалд орчт юм аа. Оо би яаж ийна? Би сая. Fuck you. Fuck you too, bitch. No. Йоо, гიშгдэг биш. Би айгүй тэвчээр алдагдсан болохоор үнэхээр болгоомжгүй тоглоод байна л та. Илдэхгүй бол нэр. Хоёрхан fireball үлдчихэж. Йоо, за энэ бүр солиотой бүр хараалцсан болов яадаг. Ингэж тулж байхдаа байн байн юугаа бамбаагаа өргөцсөн байгаарай. Тэгэхгүй бол нэг цохих юм бол миний амийг бараг 60% нь аваа явчихна хаа. За, fireball дууссан. No, motherfucker. Үжчээд hug the crotch. Байсан. Йоо, гიშгдэг биш. Бүр хоёр удаа гიშгүүлчихдэг. Тэтэргатсан би. Fuck you, bitch. Үу дахиад гიშгдэг биш. Ямар байсан. Ва, дахиад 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 дахиад. Yes! Йоо. За, ингээ босс бол авна гэсэн. Demon's Great Axe. Humanity Homeward Bone. Homeward Bone яадаг вэ гэхлээр хамгийн сүүлд амарсан bonfire дээр буцаж очдог. Тийм болохоор тэрийг та нарт харуулъя. Би одоо 4900 soul-тай. Тийм болохоор над шиг сул level-тэй бол энэ бол аягүй soul. <sighs> Харуулдаг гэж. Soul of a Lost Undead. Би өөрийн бол аа тийм би бас Great Axe. Энэ Demon's Great Axe 114 damage. Энэ бол маш их damage. Гэтэ энэ хараад 22 цэг point 22 гэхлээр чи энэ бол аягүй их strength шаардна гэсэн үг. Аягүй их юу явж явж байгаа юм ч гэсэн нэг явж ядчихсан нэг удаан нэг юм. Зөхөж бохож байгаа нь хүртэл. Уналаа уналаа. Йоо. The strength сайжруулах юм бол энийг бол өлхөн хэрэглэнэ гэсэн үг. Гэтэ удаан явдаг хэвээрээ байна. Тэгэхээр Homeward Bone хэрэглээд буцаж очиод та нарт level-дэж үзүүлье. Homeward Bone хэрэглээд Return to the last bonfire rested at yes дараад буцаж явна гэсэн үг. Яа, миний толгой жоохон эхэлж. Тэгээ би аяндаа ингэж комментари хийхдээ жоохон тасчих байлгүй дээ бас муужгүй. Тэгээ энэ өнөөдөр бол миний анхны удаа тоглоомгоо ярьж байгаа оролдлого. Тэгээ би бол жоохон таарах байсан бол уучлаарай. Тэгээд би за хараа энэ бичлэгээ recording аваад edit-лээд YouTube дээр тавина. Тэгээд бүхлээр нь үзэж амжаагүй хүмүүс эсвэл эхнээс нь үзэж үзмээр байгаа хүмүүс бол YouTube-ээр үзээрэй. Тэгээд саяны хэрэггүй 2 3 удаа буцаж очдог тиймэрхүү юм дээр бол би edit-лээд тэрийг гаргачихнаа. Тэр л just сайжруулж. Хэд удаа 4-5 гэхлээр ч хэд удаа хэлж 4 4-өөс 10 удаа хэлж 6 удаа. 3-ыг энэ ч тавиад resistance dexterity дээр 3-ыг тавиад endurance дээр dexterity health бас хэрэгтэй. Intelligence нэг юм аваад attunement дээр тавьчих дөө. Confirm reinforcement. Тэгээд 300 damage биш 300 тай. Тэгээд энэ чинь нөгөөдөл нь буцаад төрсөн байгааз. За. За, ингээ миний энэ удаагийн комментари ингээд дууслаа. Би нэрээ түүчийнхаа би description-ыг өөрчлөөгүй юм биш. Ямар тэнэг юм. За.